Оройн тэрэг үзэгчдээ Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаарыг студиэс шууд дамжуулан үзүүлэх гэж байна. Анхаарлаа хандуулна. Мэдээнийхэн та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээллийн товчилс танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга улсын хурлын нэгдсэн чуулганд өгүүлж улсын хурлыг тарахыг шаардлаа. Монголчууд 2021 онд хог хаягдлаа боловсруулж сэргээгдэх эрчимгүйж гаргаж явна. Газар тариалангийн салбарт ашиглах тоног төхөөрөмж 24.5 сая долларын тоног төхөөрөмжийг хүлээлгэн өглөө. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих зээлийг арилжааны банкаар олгоно. Хөвсгөл аймгийн 400 орчим хүүхэд үе тэнгийнхэнтэйгээ хамт сурч хөгжих боломжтой болсон байна. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэн өнөөдрийн цагийн үр дээр хүлээн авч үзээрэй. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч өнөөдрийн улсын хурлын чуулганы хуралдаанд оролцож мэдээлэл хийсэн юм. Тэрээр улсын хурал бүрэн эрхийн хэрэгжүүлэх боломжгүй болсон тул хугацаанаас өмнө тарах саналыг хэлэлцүүлэх санал тавьсан юм. Энэ саналыг Монгол улсын ерөнхийлөгч 2 дахь удаагаар тавьж байгаа юм. Өнгөрсөн оны 10 дугаар сарын 29-нд улсын хурал өөрөө тарахыг Монгол улсын ерөнхийлөгч санал болгосон. Тухайн үед улсын хурлын даргаар ажиллаж байсан энх болд уг саналыг хүлээж аваагүй. За үүнээс хойш хагас жил орчим хугацаа өнгөрсөн ч улсын хурлын ажил дорвитой сайжирсангүй. Сонгогчдынхаа итгэлийг алдаж хуйлаа зөрчдөг энэ их хурал жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас өөрсдөө бас өөрийн хамаарал бүхий компаниудад зээл авч жирийн иргэдийн боломжийг булаалаа. Төрийн өндөр албан тушаалыг үнэлж мөнгө олох санал гаргаж байсан улсын хурлын гишүүд хүчингийн хэрэгт нэр холбогдсон зэрэг олон асуудал гарсан. Хамгийн сүүлдэл гэхэд улсын хурлын баталсан татварын багц хууль иргэн аж ахуй нэгж бизнес эрхлэгчдийн эрхийг зөрчсөн олон заалттай гээд энэ их хурал ард олныг сайн сайхан дагуулах чадваргүй гэж Монгол улсын ерөнхийлөгч дүгнэлээ. Улсын хурлын гишүүд ард түмний төлөөлөл байх ёс зүйн чадамжаа үндсэндээ алдаад байна. Наад зах нь төрийн ордны тухай хуулийн заалтуудыг ноцтойгоор зөрчиж, албан тасалгаандаа согтууруулахундаа хадгалах, хэрэглэх байдал даймжирснаар Эрдэнэт хүний амь сүйдэх нөхцөлч бас бүрдлээ. Улсын хурлын гишүүдийн дийлэнх нь гэмт хэрэг, авилгал, ёс зүйн тоглолтод нэр холбогдсон хатуухан хэлэхэд улсын хурал маань гэмтнүүдийн чуулгар болсон аятай дүр төрхийг үзүүлэх болсныг ард түмэн ил тодоор шүүмжлэн хэлцэх болжээ. Эрхэм гишүүдээ та бүхнийг улс төрийн эр зураг гарган үндэсний эрх ашигыг дээдлэн улсын хурлыг өөрөө тарах шийдвэр төрөхийг би дахин уриалж байна. Улсын хурлыг хугацаанаас өмнө тарахыг инхүү уриалаад хэрвээ ингэж шийдэж чадвал энэ нь Монгол төр өөрөө цэвэрлэгдэж чаддаг гэдгийг монголчууд төдийгүй олон улсад нотлон харуулах юм а. За үүнийг ард олон дэмжих болно гэсэн юм а. Улсын хурлын чуулганы хуралдаанаар Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-с 22 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэхээр болжээ. 4 жилийн дараа 2023 оноос улсын төсөв ашигтай гарах тооцоолол гарчээ. 2020-оос 2022 онд эдийн засаг 6.3% өсөж, инфляцийн түвшин 8% байна. Төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний эзлэх хувь хэмжээгээр 5.1% байхаар тооцсон нь энэ оныхоос 1.3% сайжирна гэсэн үг юм байна. 2019 оны батлагдсантай харьцуулахад 2020 оны төсвийн хүрээний мэдээлэлээр нэгдсэн төсвийн зарлагын өсөлт маань 1.608 орчим тэрбум төгрөгөөр нэмэгдэж байгаа юм. Алдагдал нь бол 2020 онд 2.74 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% байхаар засгийн газар төсөөлж оруулж ирсэн. Энэ 1.6 их найт төгрөгийн зарлагын өсөлтөн дотор жишээлбэл засгийн газар 2020 онд цалин 8 орчим хувиар инфляцтай уялдуулж нэмнэ гэсэн ийм байдлаар 323 орчим тэрбум төгрөг байгаа. Тэтгэврийн өсөлтүүд байгаа. Тэгэхээр зээлийг авахгүй байхаар өөрөөр хэлбэл дотоодынхоо үр нэмэгдүүлэхгүй байхаар энэ төсвийн алдагдлуудыг бодож оруулж ирсэн байгаа. Энэ нь бол мөн ялгаах 21, 22-гээ цаашдаа үргэлжлээд явна. За олон улсын валютын сандаа бид нар энэ 20 оны 4 сар гээд үндсэндээ дуусна. Цаашаа үргэлжлүүлэх шаардлагагүй гэж үзэж байгаа. За 2021 оноос том бондуудын өрийг засгийн газар төлж эхэлнэ. За гэхдээ төсөвт ямар ч дарамт учруулахгүйгээр төлөх төлөвлөгөө боловсруулжээ. За энэхүү төсвийн хүрээний мэдээлэл төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэхээр төсвийн байнгын хороонд шилжүүллээ. Өнөөдөр мөн улсын хурлын чуулганы хуралдаанаар Монгол улсын эдийн засаг нийгмийг 2020 онд хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийх үед Монгол Ардын намын бүлэг завсралга авлаа.
Уг тогтоолын төслийг улсын хурлын чуулганы үдээс өмнөх хуралдаанаар хэлэлцэж эхэлсэн ч үдээс хойш болтол хойшлуулсан. Харин үдээс хойш хуралдаанаар асуудлыг маргааш үргэлжлүүлэх саналыг МОНГОЛ-ын бүлэгээс гаргалаа. Сая тэр байнгын хороочин дэмжсэн бүх санал унаад байнгын хороо дэмжигдээгүй бүх санал чинь босч штэ. Яг эсэргээрээ явж штэ. Тийм учраас энэ чуулганд ирсэн гишүүдэд цуглуулад яг картад бол картанда байгаа ирсээрээ санал хураахгүй бол энэ цаашаа явахгүй. Хуралдаанаар байнгын хорооны даргыг чөлөөлөх, цахим бодлогын төр хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах төсөл болоод 13 хуулийн төслийг хэлэлцгээр төлөвлөсөн. Хуралдааны эхэнд аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын хорооны даргыг томилох асуудлыг хэлэлцэж шийдлэм. Тус байнгын хорооны дарга сод билгийг чөлөөлөж, түүний оронд улсын хурлын гишүүн аюул сайхныг томилох санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж томилсон байна. Цагийн дөрвөлжлөн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авах аж ахуйн нэгжүүдийн хүсэлтийг энэ сарын 27-нд авч эхэлнэ. 300 сая хүртэлх санхүүгийн дэмжлэг авах аж ахуйн нэгж 3% хүүтэй зээл авах юм. Харин үүнээс их хэмжээний санхүүжилт хүссэн аж ахуйн нэгж 8% хүүтэй зээл авах боломжтойг мэдээллээ. Энэ жил жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд 47 тэрбум төгрөг төсөөлсөн. Энэ мөнгөний 20 тэрбум 500 сая төгрөгийг орон нутгад хуваарлсан. Тодруулж хэлбэл аймаг бүр орон нутгийнхаа бизнес эрхлэгчдэд тэрбум төгрөгийн зээл өгөх эрхтэй болсон. Харин үлдсэн 26 тэрбум гаруй төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгох юм а. Хүлээн авах хугацаанд бол битүүмжлсэн байдлаар иргэн аж ахуйн нэгжүүдийг яг тухайн өдөр нь бол бүртгээд бүртгэсэн утасны дугаар дээр нь бол бидний бүртгэсэн мессеж буюу яг бүртгэсэн огноо дугаар нь бол очихоор байгаа. Мөн төсөл санхүү шалруулах шат бүрт ажиллах албан агчдыг хараад бус байдлаар хадгалах, нэг хүнээс хамаарсан шийдвэр гаргахгүй байх, багийн зохион байгуулалтыг хяналттай байхаар бол зохион байгуулахаар мөн ажиллаж байна. Сангийн журамд тодорхой өөрчлөлт орсныг өмнө мэдээлсэн. Бизнес эрхлэгч 300 гаруй сая төгрөг хүртэл зээл хүссэн тохиолдолд санд хандна. Харин 300 сая төгрөгөөс дээш зээл авах тохиолдолд банкар дамжуулна. Зээл олгох банкны нэр тодорхой болоогүй байна. Банк 8% хүүтэй зээл олгоно гэдгийг хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас урьдчилсан байдлаар мэдээллээ. Ажлын хэсэг өчигдөр хуралдлаа. Ингээд сангийн яамнаас бас тодруулах шаардлагатай байгаа учраас сангийн яам руу албан бичиг явуулаад байна. Ингээд банкаа сонгоно, банкар дамжуулж олгох зээл бол 8%-ээс хэтрэхгүй гэсэн ерөнхий нөхцөлтэй байгаа. Үүнээс гадна орон нутгатаа бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд 200 сая төгрөг хүртэл санхүүгийн дэмжлэг авах бол аймаг орон нутгатаа хандна. Харин 200 саяас дээш төгрөгийн санхүүжилт хэрэгтэй бол жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд хүсэлтээ өгнө. Ирсэн бүх хүсэлтэд зээл олгох боломж хомсоо. Тиймээс шалгаруултыг олон нийтийн өмнө ил тодорхой зарлах юм а. Тухайн байгууллага нь олон жил тасралтгүй үйл ажиллагаа явуулсан. Ажлын байраа тогтмол хадгалсан. Техник технологи шинжилсэн зэрэг нь шалгаруултанд чухал нөлөө үзүүлэх юм а. Манай улс дэлхийн түүхийн ноолуурын хэрэглээний 50%-ийг дангаараа хангадаг. Гэвч боловсруулсан бүтээгдэхүүний хувьд төдийлөн хангалттай түвшинд хүрч чадаагүй. Тиймээс малчдын гараас шууд аваад бүхий л шатны дамжлагаар боловсруулан эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх нь чухал юм. Ингэснээр дотоодын үйлдвэрүүд хөгжиж малчдын амжиргаанд ч гэсэн эергээр нөлөөлөх боломжтой юм. Тухайлбал Өмнөговь аймгийн Баян далай сум 140 мянга орчим ямаатай. Өөрөөр хэлбэл малчтын амжиргааны гол их үүсвэр нь ноолуур. Гэвч томоохон үйлдвэрүүдэд шууд нийлүүлж чаддаггүй. Тиймээс ченжийн гар дамжуулсаар өнөг хүрчээ. Малчтын байгууллагаараа дамжуулаад ченжийн дамжуулах их орны үйлдвэрт ноолуур сан чанарын ноолуураа боломжийн үнээр зах зээлийг нь хашаад тушааж чадчих юм бол энэ ноолуурын бэлтгэний хэлэлтд хамгийн гол нь айл талдаа ашигтай. Малчтын гараас авсан ноос ноолуур шат дамжих бүртээ өртгөн нэмэгддэг. Тухайлбал хевс үйлдвэрлэгчид 10 дахин өндөр үн хүргэж байгаа бол нэхмэл бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид ноосны өртгийг 28-аас 40 дахин өсгөдөг. Яг ийм зарчмаар ноос ноолуурын өртгийн сүлжээг бий болгох нь эдийн засагт эерэг нөлөөтэй. Ихэнх тохиолдолд ерөөсөө тоон үзүүлэлтээр буюу хэдэн килограмм ноолуур тушаан тэр хэмжээгээр л үнэлгээгээ өгж байгаа учраас малчтын зүгээс хөшүүрэг гэдэг зүйл бол чанарын хувьд байхгүй болчиход байгаа юм л да. Ноолуурыг бид нэр нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн болгож гаргах хэрэгтэй. Монгол улс ноолуураа яаж бэлтгэдэг, ноосоо яаж бэлтгэдэг, түүхэд бүтээгдэхүүнээ уламжлалт маягаар яаж бэлтгэдэг. Энэ нь өөрөө дэлхийд бэлтгэх технологи нь ганцхан байдаг юм а гэдгийг ийм таниулах бодлого чиглэл байгаа юм.
Түүнчлэн сүү махны өртгийн сүлжээ байгуулснаар дэлхийн зах зээлд чанартай бүтээгдэхүүн гаргах боломжийг бүрдүүлж байгаа юм. Харин төрийн зүгээс ч бодлогоор дэмжих шаардлага байна. Ноолуур үйлдвэрлэх явцад тулгарч байгаа байгаль орчин, нийгэм эдийн засгийн асуудал, түүнчлэн малчдын тулгамдсан сэдэв болох бэлчээр ашиглалт, малын арчилгаа, ноолуур бэлтгэн нийлүүлэх сүлжээний эко орчны талаар форумд оролцогчид онцолж байсан юм. Бүгд найрамдагтад ард улсад үйлдвэрлэсэн 24.5 сая Америк долларын өртөг бүхий газар тариалангийн үйлдвэрлэлд нэн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг тариаланчдад олгосон байна. Ингэснээр тариалангийн салбарынхны ажил хөнгөвчлөгчд за ажлын бүтээмж гэсэн энэ хэрээрэн сайжрах юм. Тухайлбал төмс хүнсний ногооны салбарын техникийн хүчин чадал 10%-аар нэмэгдэх юм. Ингэснээр жилдээ 100 мянган тонн хадлан тижээл, 10 мянган тонн таримал тижээл бэлтгэх, үр тарианы 9 мянган га, төмс хүнсний ногооны 770 га, жимс жимсгэний 150 га талбайг услах боломж бүрдэж байна. Бид ер нь одоо энэ атар газрын эзэмснийхээ 60 жилийн хойг ариун ургацаар одоо бэлэг барих ийм зориг ирмэлзэл дүүрэн ажиллаж байгаа тариаланчтай бүх талаар дэмжиж тэдний одоо үйл ажиллагааг үр дүнд хүрэхэд нь одоо хамтран ажиллаж байгаа маа. Тэгэхээр энэ төсөл маань өнөөдөр одоо тариаланчтай маань дэвшүүлсэн энэ зорилтоо хэрэгжүүлэхэд нь шийдвэрлэх нөлөө үзүүлнэ гэж бодож байна. Трактор, техник, хүнсний ногооны бага хуврын бороожуулагч, тоног төхөөрөмж, усалгааны хоолойг 10% урьдчилгаа төлбөртэй 8 жилийн хугацаатай жилийн 2% хүүтэй зээлээр олгож байгаа юм. Харин том дунд оврын бороожуулагч туслын усалгааны системийг урьдчилгаа төлбөргүй 12 жилийн хугацаатайгаар жилийн 2% хүүтэй нөхцлөөр тус тус олгож эхлээд байна. Техникийн дэмжлэгд бол тухайн бүрд нь одоо сайдын тушаал гардаг байгаа. Хэдэн хувийн урьдчилгаатай яаж олох вэ гэд тэрний дагуу урьдчилгаа төлбөрөө төлгөөд барьцаагаа одоо барьцаалаад одоо дэмжлэгээ техникийн дэмжлэгээ авах боломжтой байгаа. Одоогийн байдлаар нийт тоо нь одоо 20 гаруй аж ахуй нэгж авчаад байна. Энэ бол одоо 10-аас 30% урьдчилгаагаа төлөөд одоо трактор одоо энэ усалгааны техникийн дэмжлэгээ аваа явж байна. Энэхүү төслийг хэрэгжүүлснээр үр тариа, төмс, хүнсний ногооны аж ахуй эрхэлдэг аж ахуй нэгжүүд техникийн шинжилэх, эрчимдсэн мал аж ахуй, усалгаатай тариалан хөгжүүлэхэд чухал дэмжлэг үзүүлэх юм. Төслийг хэрэгжүүлснээр нийтдээ 450 хүний ажлын байр шинээр бий болох юм а. Монгол улсын хууль тогтоомж төрийн бодлого засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг орон нутагтаа амжилтан хэрэгжүүлсэн аймагуудыг шалгаруулж, өнөөдөр ерөнхий сайд батламжийг нь гардууллаа. Шилдэг 5 аймаг шалгаруулснаас Дархуул аймаг тэргүүлсэн байна. Дорноговь, Орхон, Өмнөговь, Увс аймагуд мөн шилдгээр тодорчээ. Тэд 2018 онд иргэдэд төрийн үйлчлэгийг ойртуулах, орон нутгийн төсөв хөрөнгийг зарцуулахад иргэдийн оролцоог хангаж, шилэн данс хөтөлсөн зэрэг амжилтуудаараа энэхүү бусдыгаа тэргүүлж байгаа юм. Хуучин дархан олон улсын худалдааны төвд бирж дээр төрийн үйлчлэгээний цэгүүдийг одоо хувийн хвшлийн аж ахуй нэгж байгууллагуудын нийгмийн хариуцлагын хүрээнд төрийн үйлчлэгээний 20 гаруй үйлчлэгийг нэг дор төвлөрүүлж гаргалаа. Хуучин бол зөвхөн одоо захиргаан дээр, хотынхын захиргаан дээр нэг цагийн үйлчлэгээ явдаг байсан бол бид одоо хуучин дархан руугаа тэр тусмаа иргэд хамгийн их зорчдог хэсэг дээр энэ үйлчлэгийг гаргаж тавьснараа бол илүү их үр дүнтэй ажил болсон. Орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэх худалдан авах ажиллагааныхаа төлөвлөгөөг бол цахим сайтад байрлуулахаас гадна Орхон аймгийн засаг дарга өөрийн биеэрээ нийт 25 багийн иргэдтэй уулзалт хийхдээ өөрөө танилцуулж
энэ 7 дугаар сард, энэ 6 дугаар сард ийм хөрөнгө оруулалтуудыг хийн, энэ газруудад барина гэдэг Орхон аймгийн ямар ил тод байдлыг эрхэмлэх, текст зарчмаар хандах, одоо хард сэрдэлтэнд өртөхгүй байхыг бол баримталж ажиллаж байгаа. Энэ бол одоо бас манай нийт одогдод нэлээд бас таалагдсан сайн Монгол Улсын засгийн газар ч гэсэн энийг ил тод шудраг байдлыг бол эрхэмлэж байгаа аймаг гэж ингэж одоо бас ойлгож байна. Үзэгчдээ цагийн үрд мэдээллийн хөтөлбөр эдийн засгийн болонгоор үйлчлэн та бүхэнд хүрч байна. Тэр хууль хэрэгжсэн орчин эдийн засгийн зөв тогтолцоо үндэслэлтэй тоосоо судалгаа мөн худалдан авалтаараа бизнес эрхлэгчдэд дэмжих учиртай. Гэтэл улс төрчдийн нөлөөгөөр шаардлагагүй салбарт татаас олгож, гайлын татвараас хөнгөлөх зэрэг олон урамшууллыг давхцуулах, аль эсвэл татврын дарамт учруулах зэрэгээр хүндрэл дагуулдаг. Тиймээс бид бизнесийн салбар дахь төрийн оролцоо сөрөг нөлөөг эдийн засгийн болонгаараа хөндөж хүрэхэд бэлэн болсон байна. Мэдээллийн студид Чимэдлам өргөх болно. Чимэдламаа тэгэхээр төр оролцсноор бизнес хөгжихэд саад болдгийн бол чухам зүүн юу юм бэ? Төрийн оролцоо заавал байх шаардлагатай ёстой үгүй юу? Тэгэхээр төрийн оролцоо бол мэдээж байх ёстой. Гэхдээ төр оролцохдоо бодлогоор болоод хууль эрх зүйн орчныг нь өөрөөр хэлэх юм бол бизнес бол амьд организм гэж үздэг. Тухайн организмын амьдрах орчныг л бүрдүүлэх ёстой. Гэтэл манай төр хитрхи их одоо нэг салбар руу хандаж улс төрчдийн нөлөөгөөр ч юм уу эрх мэдэлтэй хүмүүсийн нөлөөгөөр нэг салбарыг түлхүү дэмждэг, эсвэл нэг салбарыг одоо орхигдуулдаг ийм асуудал байна гэдгийг албаныхан бол хэлээд байгаа. Түүний одоо татаас өгөхөд дэргээд нэг харахад одоо малчтыг үндэсний үйлдвэрийн салбарыг дэмжиж байгаа мөртлөө энэ зах зээлийн өөрийн шудраг өрсөлдөөн гэдгийг бол одоо алдагдуулж байна. Энэ нь үргэлж одоо улс төрчид, засгийн газар янз бүрийн төвшөнд хөнгөлтгүй энэ буцаагаад мэдээж хэрэг энэ төрийн оролцоо гэдэг чинь дагаад авилгал, хэйл ахуул, бизнесийн шудраг бус өрсөлдөөнийг одоо ингээд дэмжсэн маягтай. Тэгэхээр үүнээс гадна төр одоо үйл ажиллагаанд нь бизнесийн байгууллагуудын үйл ажиллагаанд оролцохдоо бодлогын зохицуулт хийх ёстой. Өнөөдөр манай томоохон аж ахуйн нэгжүүд гуанцнаасаа эхлээд бүх үйл ажиллагаагаа өөрсдөө хийх гэж оролддог. Энэ нь эргээ жижиг дунд одоо үйлдвэрлэл эрхлэгчтэй боомлох, цаашлаад хитрхи их дарамтыг өөртөө авах, төрд одоо их хэмжээний татвар ноогдуулдаг ч гэдэг юм уу. Ийм агуулгуудыг бол бизнесийн салбарынхан хөндөж байгаа. Тиймээс төр зөв бодлогоор оролцож иж бизнесийн салбар хөгжин эргээд эдийн засгаа дэмжинэ гэсэн одоо агуулгыг хөндөж байгаа юм. Хамгийн гол нь бизнес эрхлэгчдийн хувьд төрөөс гаргаж байгаа шийдвэрүүд ээлтэй байх ёстой гэдгийг сануулж байгаамаа. Монголын салбар дээр мөн адилхан бүх үйлдвэрүүд өөрсдөө тоног хөрөнгө худалдаа авалт хийж, дээрэс нь төв хийдэ бэлтгэлээ хийж байна. Маш олон одоо хүний нөөц, дээрэс нь маркетинг чинь бүр цайны газар өөрсдөө хариуцж ажилладаг. Маш олон ажлыг дангаараа хийх гэж оролдоод байна шүү дээ. Энэ чинь л өөрөө эдийн засгийн манай загвар өөрөө буруу болчиход байгааг харуулдаг байна. Бизнесийн орчин дахь төрийн оролцоог бууруулахын тулд эхний хийх ажил бол төрийн өмчит компаниудын үйл ажиллагааг одоо төрийн өмчит компаниудын тоог цөөрүүлэх ёстой гэж хэлж байгаа. Тухайлах юм бол Тоск төрийн өмчит үйлдвэрийн газрын одоо хөгжлийн банкнд тавьсан өрн 355 тэрбум төгрөг болоод байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо хөгжлийн банкнд зээлтэй хамгийн томоохон компаниудын нэг болсон байгаа. Энэ нь төр бизнес эрхлэх нь ямар хохиролтой вэ гэдгийг харуулж байгаа тод жишээ юм а гэдгийг бизнес эрхлэгчид хэлж байгаа. Түүнчлэн яг үүнийг дагаад хитрхи одоо барилгын салбарын үнийг унгааснаас барилгын салбарт бас хямрал нүүрлэх эхлэл болсон гэдгийг зарим их сурвалжууд хэлж байгаа. Мөн улсын их хурлын гишүүд нь бизнес эрхлэлгээ болох хэрэгтэй. Тойрогтой болоод сонгогчдоосоо одоо оноо авахын тулд тэр одоо тойрогт байгаа аж ахуйн нэгжүүд рүү хөрөнгө оруулдаг ч юм уу. Энэ асуудлуудыг бол цэгцлэх цаг болсон гэдгийг судлаачид сануулж байна. Бас бол одоо гол хүсдэг юм дээр шүү дээ. Бизнесийн үйл ажиллагаанд битгий оролц. Гэхдээ эндээд бүтэц болоод энэ бодлогын одоо чухал шийдвэрүүд дээр бол анхаарад тэгээд шаардлагатай төр төслүүдэд хэрэгжүүлээд явах юм бол эргээд эн чинь одоо нэгдүгээрт бол тэр бүтээн байгуулалтын явцад бол шинэ бизнесийн боломжууд гарч ирнэ. Ойлгомжтой ажлын байр бий болно тэ. Тэгээд дээрэс нь энэ төслүүд хэрэгжсэний дараа бол манай одоо энэ логистик тээврийн одоо жишээлбэл зардал бол эрс буурна. Ингэснээр бол бид нар бас ингээд дэлхийн хамгийн том зах зээлийн хажууд байгаа тэр давуу талаа бол өнөөдөр гаргах тийм боломж бүрдэнэ. Тэгэхээр яг энэ мэтчлэн судлаачид болоод бизнесийн байгууллагуудын төлөөлөл бол төр эрх зүйн болоод одоо тогтолцоог зөв болгох чиглэлд оролцож болох юм. Түүнээс биш мөнгө болоод одоо санхүүгийн хувьд дээрэс нь ямар нэгэн эрх мэдэлтэн албан тушаалтаны нөлөөгөөр бол бизнесийн салбарт оролцох нь одоо хамгийн буруу жишээ юм а гэдгийг хэлж байгаамаа.
Бид та бүхэндээ халах голын дайны 80 жилийн ойд зориулан цовруул сурвалжлагуудыг бүрэг бараг болгон өргөж байгаа. Өнөөдрийн сурвалжлаганд та бүхэн анхаарлаа хандуулна. 80 жилийн өмнөх дайны өдрүүд монголчуудад асар их гарц хохирол бараан дурсамж үлдээсэн. Тэр дундаа дайны талбарт биш улс төрийн хэлмэгдүүлэлтэнд ор амиа алдсан цэрэг армийнхны тоо өнөөгийн судалгаагаар 1500 хүрээд байгаа юм. Энэ удаад бид хэлмэгдүүлэлт тэр дундаа Монгол ардын хувьсгалт цэргийн дайждыг хэрхэн баривчилж хороож байсан тухай хэлмэгдүүлэлтийн он жилүүдийн түүхийг эргэн сөхөж байгаа юм. Хэлмэгдүүлэлтийн он жилүүдэд цаазлуулсан хүний тоо одоо ч тодорхой ус. Ойролцоогоор 30-аас 40 мянга гэж багцаалдаг. 1921 оны ардын хувьсгалын үеэс эхэлсэн хэлмэгдүүлэлт нийгмийн хамгийн сэхэтэн давхаргуулан цэргийн дарга нар руу чиглэж байсан юм. Үндэсний үзэлтэй Монголд социализм байгуулах туршилт хийхэд садаа болох улсуудыг энэ төрөнд зайлуулж гисэн. Улс төрийн хэлмэгдүүлэлтийн хамгийн оргил үе халахын голын дайны өмнөх он жилүүд буюу 1937 он байсан гэдэг. Зөвлөлт холбоот улс өөрийн улс төрийн үзэл баримтлалаа тулгах зорилгоор найдваргүй этгээдүүдийг нэрлэн хороож эхэлжээ. Цус хядалгаа халахлах зорилгоор лүмбийн хэрэг, гендэн дэмдийн хэрэг гэх мэт нэртэй зохиомл хэрэгүүд үүсгэж хүмүүсийг хоморголон устгах аргыг сонгон хэрэгжүүлсэн гэж цэргийн судлаачид үздэг юм. Эхлүүлэхдээ монголчуудын гараар нь одоо хэлмэгдүүлж тэр өөртөө хэрэггүй эсрэг улсуудын устгах ийм арга хэмжээ авсан. 1937 оны 9-р сарын 10-ны өдөр зөвлөлт холбоот улсаас гинтийн төлөөлөгчид Монголд иржээ. Тэд Японы тагнуул хувьсгалын эсрэгүү найдваргүй этгээд гих тодтолтой 115 хүний нэрийг чойволсонд гардуулсан гэдэг. Өөрөөр хэлбэл 115 хүний хувь заяаг зөвлөлтийн тушаалаар шийдэж буудан хороосон байдаг. Монгол ардын хувьсгал цэргээс нийтдээ загсаалтанд бол 22 хүний нэр орсон. За харамсалтай нь одоо энэ нэрийг бол одоо нэмэгдэж 40 болтлоо одоо өсөж одоо энэ цагаагаар буюу хувилдааны баримтчийн дагуу баригдсан. Үүний дараа чойволсонгийн өөрийгөө илчилж эсрэгүү гэдгээ хүлээн зөвшөөрвөл өршөөх тухай 221 тоо тушаал гарчээ. Хэрвээ бурууга хүлээхгүй бол улсын хорт дайсан хэмээн үзэж шууд устгах энэ тушаалаас сүрдсэн олон хүн өөрийгөө илчилсэн ч үнэн хэрэгтээ буудуулж дууссан гэдэг. 761 хүний ихэнх дахиж эргэж одоо баривчилж ингэж одоо хэрэгжүүлсэн байдаг. За 1939 оны халахын голын дайн эхлэхэд Монгол ардын одоо цэргийн дээд удирдлага бол үндсэндээ 80 гаруй хувийн одоо хэрэгжигдсэн. За байлдах одоо чадвар, удирдах одоо арган тушаалтны одоо нөөц одоо үндсэндээ бол одоо тасалдсан ийм байдалтай байсан. Нэг жишээр хэлэхэд 37 оны эцэсэхэд ардын айрамд хүний их хэмж Монгол хүн ганцхан. Хүний бага хэмж Монгол хүн 11 хүн үлдсэн байсан. За энэ орон зайг одоо нөхөхийн тулд бол зөвлөлт холбоот улсад цэргийн дунд сургууль төгссөн шинэ залуу дарга нарыг одоо нийтдээ 900 гаруй хүний одоо богино хугацаанд энэ халахын голын дайны удирдах цэргийн дээд удирдлагад одоо томилсон байдаг. Хэлмэгдүүлэлтийн он жилүүдэд зөвхөн Монгол ардын хувьсгал цэргээс улс төрийн найдваргүй этгээд нэрийн дор дээд дарга 22, ахлах дарга 273, дунд дарга 1189, бүгд 1508 хүнийг цэргийн албанаас зайлуулж баривчлан шийтгэжээ. За энэ бүх байдлаас аваад үзэх юм бол халахын голын дайны эхлэл бол төгсгөлөөсөө илүү хүнд ирэх асар их хохирол одоо учруулсан ийм хүнд нөхцөл болж өнгөрчээ гэж үзэж болно. Халах голын дайны талбарт сум мөндөр бороо мэт шүршиж байсан гэж ахын дуу дурсдаг. Энэ дайны галд амиа алдсан дайчдын тоо 300 орчим. Харин улс төрийн хил сэрэгт өртөж амиа алдсан Монгол цэргийн тоо түүнээс 5 дахин их байдаг юм. Энэ бол дайсантай тулсан ил дайнаас илүү хэлмэгдүүлэлтийн сүүдэр бүрхсэн далд хохирол байсан юм.
Үзэгч та бүхэн энэхүү халах голын дайны 80 жилийн ойд зориулсан сурвалжлагыг пүрэв бараг болгон цагийн урд мэдээллийн хэлбэрээр хүлээн авч үзээрэй. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Тэгэхээр өнөөдөр зүүн хойд Азийн аюулгүй байдлын тулгамдсан асуудал сэдвээр олон улсын эрдэмтэд хэлэлцсэн байна. Тухайлах юм бол Солонгосын хойгийн асуудалд ингээм тайвнаар хандахад манай улсад чухал үүрэгтэйг судлаачид хэлж байгаа юм. Зүүн хойд Азийн аюулгүй байдлыг хангахад манай улс гол үүрэг гүйцэтгэхэд чухал байр суурь үзүүлж байна. Солонгосын хойгийн асуудалд илүү эерэг талаас асуудалд оролцох боломж нь манай улсад бий. Дэлхийн нийтийн өмнө тулгамдсан аюулгүй байдлын зангилаа бол Солонгосын хойгийн асуудал. Бүгд найрамд гарсан Солонгос улсын гадаад бодлого гарсан өөрчлөлт цөмийн хөтөлбөр 20 арга хэмжээ зэрэгэнд бүс нутгийн гол анхаарах асуудал болоод байна. Энэ бүс нутагт цэргийн аюул занал их байна. Энийг одоо бид бүхэн бүх орнуудын бүс нутагт хамаарж байгаа орнууд маань харилцсан хамтарч ажиллаж ээж энэ харилцсан итгэлцлийг бий болгож ээж энэ аюулгүй байдлаас хамгаалж чаднаа. Зарим улс орнууд Солонгосын хойгт гарч байгаа өөрчлөлтөнд зөвхөн бүс нутагтаа бус дэлхийн хэмжээнд дүн шинжилгээ хийж олон улсын аюулгүй байдал үзүүлэх нөлөөлөл ач холбогдлыг нэгтгэх ёстой гэдгийг зөвлөж байсан юм а. Солонгосын хойгийн асуудалд хөнгөн хандаж хязгаарч болохгүй. Эрэг талаас нь харилцан хамтын яриа хэлцэл бүс нутгийн хоорондын уялдаа холбоог сайжруулах нь чухал байна. Тэр дундаа Монгол улсын үүрэг оролцоо хамгийн чухал. Учир нь хойд Солонгос улстай Монгол улс найрамдалт харилцаатай учраас. Солонгосын хойгийн асуудалд анхаарах хэд хэдэн зүйл бий. Тухайлбал улс төр нийгмийн эдийн засаг, цөмийн хөтөлбөр, олон улсын хамтын ажиллагаа зэрэгт голлон анхаарах учиртай. Мөн Америкийн нэгдсэн улс бүгд найрамд гарчилсан Солонгос ард улсын харилцааг хэвийн түвшинд хүргэх нь бүс нутгийн нэн тэргүүний асуудал юм а. Үүнд Монгол улсын оролцооч чухал. Иймд Солонгосын хойгийн асуудлыг инх тайванчаар шийдэх гарц нь улс хоорондын хамтарсан бодлого гэж судлаачид үзэж байна. Эрүүл мэндийн яамнаас өнөөдөр цагийн асуудлаар хэвлэлийн баг хурал хийлээ. Өнөөдөр эрүүл мэндийн яамны гадна 20 орчим иргэн оролцсон жигсаал болсон. За энэ жигсаалыг холбогдох хууль тогтоомжийн дагуу зохион байгуулж байгаач салбарынхны хөдөлмөрийг үгүйсгэж байна. Өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн салбараа улс төрөдөө холихгүй байхыг хүссэн юм. Эрүүл мэндийн яам орон даяар үзлэг зохион байгуулсны эцэст сүрьеэг эрт илрүүлж, эмчилгээнд хамруулах, за хавьдлыг илрүүлж, тархалтыг бууруулах чиглэлд онцгой анхааран ажиллаж байна гэж мэдэгдсэн юм а. Тэгэхээр Улаанбаатар хотын ундны усны хязгаарлалтын бүсэд улс төр урлаг соёл хууль хяналтын байгууллагын нөлөө бүхий иргэдэд зуслагын газар олгосон байна. Энэ нь сая гаруй хүн амтай нийслэл хотын ундны ус бохирдуулж байгаа юм. За гэсэн ийм ихүү мэдээллийг хийсэн байгаа. За энэхүү мэдээллийн мөрөөр бид дараагийн сурвалжлагыг бэлтгэсэн юм а. За хууль заасны дагуу голын эргээс 200 м-т энгийн хамгаалтын бүс, за харин 50 м-т онцгой хамгаалтын бүс гэж тогтоосон байдаг. За гэтэл эдгээр байшингууд голын эргээс хэдэн метрийн зайтай хууль зөрчин байрлаж бохирын цооногоо ухад суулгаад олон жил болж байна. Нэг ч удаа энэ нойдын цэгийг одоо тэр сордог машин техникийн машинууд нэрж сорж ирсэн юм байхгүй. Одоо энэ замаар ихэд явган хүн ч явхад бэрхтээ зам дотор ямар машин ирж энэ нойд сарах уу? Одоо ундны усны их үсээр энэ газар байгаа хүмүүс чинь аль болохоор тэр хууль номынхаа дагуу байх хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ бохирын чинь юу чинь ерөөсө шингэнд гадар хөрсөн шингэл хөрснөө доод давхаргын жигэн биднээс нийслэлийн карантаг гүйж байгаа тэр цэвэр ус чинь очоо бохирдуулаад байгаа аахгүй эднээс нь. Харсаар баталцээс илүү л бохирдоод байна. Бохирдсондоо ширгэж ялга болох нь. За уухтаа чибэрх байна. Үнэрлээд ягаад хэлээгүй ууж энэ анги мал. Би энд нэг хэдэн хонтой энд байсан чи мал байлгад бүх хойгоо дуугаад өөрөөсөө болохоор бохир урсгалынхаа яг дэрэгдэн хаашаа суулгачаад тэгээ байж идэг. Томчуулахаа өөртөө л хууль хийсэн байхгүй. Өмнө нь тийм болохоор хуулиар дарамтлана. За энэ мэтчлэн голын эрэг дагуу хоригдсон хязгаарлалтын бүсэд амьдрах айлууд нэмэгдснээр 9 булгийн аршаан гэж нэрлэгддэг байсан 8 булаг ширгэж үгүй болжээ. За одоо байгаа ганцхан булгийнхын дээд талд нэрэг нөлөө бүхий хүмүүс байшингаа зэрэгцүүлэн барьж байгааг иргэд шүүмжилж байсан юм а. За тэгвэл яагаад хоригдсон бүсэд газар олгоод байгааг бид Баянзүрх төрийн газрын албанаас тодрууллаа. Энэ талаар одоо нийслэлийн байгаль орчны газрын дэд сайдаар ахлуулсан ажлын хэсэг батлагдсан ажиллаж байгаа. Тэгээ тэндээс одоо шийдвэр гараад энэ айлуудыг одоо бүр нийслэлийн секторын болоод дүүргийн секторын зүгээс хүчингү болгоод мөн одоо чөлөөлөх асуудал нь яг хэрхэн шийдэгдэх вэ гэдэг талаар онцгийн тийм шийдвэр гараагүй байдаг. Энийг одоо хүлээж л. Тийм учраас одоо энийг яг дээрээс өссөн өдөржингийн дагуу чөлөөлөх ажил хийгдэж явагдах ажил. Улаанбаатар хотын ундны их усрын 7 их усруудыг 7 их усрын
Тэрнийг их усүр нь бол Баян зүрхэд дүүргийн 20 дугаар хороонд байрладаг гачууртын их усүр байгаа. Энд бол гэр хороолол болон барилга байгууламж баригдахгүй ялангуяа цэвэрлэгдээгүй бохиросны цооног болоод стандартын бус цооногийг бүр хатуу хоригддаг газар байгаа. Хэдхэн хүний эрх ашигын төлөө нийслэлчүүдийн усны их усүр бохирдохоос гадна булаг ширгэж усны нөөц багасах аюулд учраад байна. Хуулиас дээгүүр ажиллаж байгаа эдгээр хүмүүст хариуцлага тооцох эрх хүнд байгаа вэ? Асуудлыг нээлттэй үлдээе. Хөвсгөл аймагт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг боловсролд тэгш хамруулах чиглэлээр төсөл хэрэгжүүлсэн байна. Ингэснээр Хөвсгөл аймагт амьдардаг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн 70 орчим хувь нь сургуульд хамрагджээ. Хөвсгөл аймагт 2013 оны байдлаар сургуульд хамрагдаагүй 580 орчим сургуулийн насны хүүхэд байсан байна. Төсөл хэрэгжснээр өнөөдрийн байдлаар энэ тоо 190 болж буурчээ. Өөрөөр хэлбэл тусгай хэрэгцээд боловсрол шаардлагатай хүүхдэд үзүүлэх эрүүл мэнд боловсрол нийгмийн хамгааллын үйлчлэгийг сайжруулах төсөл Хөвсгөл аймагт амжилттай хэрэгжиж байна гэсэн үгэ. Яг өөрийн хамран сурах тойргийн хүүхэд байгаа бол ямар ч бэрхшээлтэй байсан үйлчлэхэд бэлэн байгаагаа бол мэдгдсэн байгаа. Аймгийн нийт байгууллагын салбар дундын хамтын ажиллагаа сайн байснаар хүүхдийн маань хөгжилд ахиц гарч хүүхдүүд маань бүрэн сургууль цэцэрлэгтээ тэгш хамрагдах боломж нэмэгдэж байгаа бол маш том давуу тал болж байна. 15 хүүхдийг аваад хамруулж гисэн. Тэгээд бас маш хэмжээтэй хэрэгцээ 2016 онд манай сургууль тустай үндэслээд манай мөргийн төвтөм сургууль, эренчлэн сум, улаан усан, баян сургуулиуд яг манайхтай адилхан хөгж хөгжүүлэх төвийг байгуулсан. Төслийн хүрээнд Хөвсгөл аймгийн 2 сургууль дээр 3 жилийн хугацаанд туршилт явуулж хүүхэд хөгжлийн 7 төв байгуулан ажилласан байна. Өнөөдрийн хуралдаанаар сургуульд хамрагдаж чадаагүй байгаа 6 настай 40 хүүхдээс 13 хүүхдийн асуудлыг шийдлээ. Багшийн мэргэжил дээшлүүлэх институтийн цахим хаяг болон YouTube хуудсанд байршуулсан онлайн сургалтын материалуудыг ашиглан багш нар тусгай хэрэгцээт боловсрол шаардлагатай хүүхдүүдэд боловсрол олгох арга зүйгээ дээшлүүлэх боломжтой юм а. Энэ 2 сургууль маань бус сургуульдаа бүр зөвлөн туслах үйлчлэгээ үзүүлэхээр тим хэмжээнд маш сайхан ажилласан байна гэдэг нь харагдаж байна. Яг энэ байдлаар л бус аймагуд гэсэн яг энийг ингэж үр дүнтэй хэрэгжүүлэх шаардлагатай болж байгаа. Төсөл цаашид амжилттай хэрэгжихэд багш нарын мэдлэг боловсрол эцэг эхчүүдийн хүүхдэд тавих анхаарал халамж чухал гэдгийг төслийн багийнхан хэлж байлаа. 2020 он гэхэд Монгол улс 1 сая жуулчийг хүлээн авахар төлөвлөж байна. Монголыг зорин ирэх жуулчдын дийлийнх нь нийслэл Улаанбаатар хотоор дайраа өнгөрдөг. Тиймээс Улаанбаатар хотын иргэд найрсаг харилцаатай байж ирсэн жуулчдыг дахин ирэх сэтгэл төрүүлэх нь чухал юм. Иргэдэд энэ чиглэлийн мэдээлэл хүргэхээр Монголын үндэсний олон нийтийн радио телевиз нийслэлийн аялал жуулчлалын газартай хамтран ажиллах санам жижиг байгууллаа. Сүүлийн 10 жилд аялал жуулчлалын салбараасаа бид 300 гаруй сая төгрөгийн орлого олсон. Харин 2026 он гэхэд 2 тэрбум гаруй төгрөгийн орлого олно гэсэн хүлээлт байна. Үүнд иргэдийн оролцоо хамгийн чухал. Наад зах нь жуулчдтай инээмсэглээд зүрдэг байхад тухайн хүнд Монголын талаар эерэг дурсамж үлдээдэг гэдгийг албаныхан хэлж байна. Улаанбаатар хот бол найрсаг, аюулгүй, жуулчд ээлтэй, дэд үс хөгжсөн үндэсний өв соёл мөн болон хотын орчин үеийн хотын шинж чанарыг агуулсан энэ хот урлаг соёлоороо бид жуулчдыг татдаг ийм онцлог бүхий хот байхын имижийг бүрдүүлэхийн төлөө бид ажиллаж байгаа. Халах голын 80 жилтэй холбоотойгоор Оросын холбооны улс болон бусад улс орнуудаас маш олон хамтрагчид маань бас орж ирж ажиллах гэж байна. Энэ бүх үйл ажиллагаануудаа бид нар бол хамтрах мөн энэ жилийн наадмыг бид нар 1, 2, 3, 4-р телевизийн суваг мөн радиогоор Voice of Mongolian-оор дамжуулж бид нар англи, монгол хэл дээр явуулахаар бол төлөвлөж байна. Монголчууд баялаг түүх, нүүдэлчин ахуй соёл, байгалийн өвөрмөц тогтцгээд аялал жуулчлалын арвин нөөцтэй. Тиймээс нөөцөө бүрэн ажиглахад бүх салбарын оролцоо чухал байна. Манай улс энэ онд сэргээгдэх эрчим хүчийн 20% түргэн 2030 он гэхэд 30% хүрэх зорилт дэвшүүлсэн. Тиймээс 2021 оноос хог аягдлаа боловсруулж сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэж дотоодын хэрэгцээнийхэн 3%-ийг хангахаар болж байна. Улаанбаатар хот нийт хог аягдлынхаа 93%-ийг хөрсөнд булдгаа. Энэ хог аягдлыг сэргээгдэх эрчим хүч болон ашиглах боломж бүрэн байна. Судалгаагаар 100-аас 200 тонн хог аягдлаараа 7 мегаватт эрчим хүч үйлдвэрлэх боломжтой гэдэг нь нотлогдчихэ. Англи улсын Nanova компани төслөөр нийслэлийн биокомбинатад 14 мегаваттын хүчин чадалтай үйлдвэр байгуулахаар төлөвлөсөн байна.
Жилдээ 119 мегаватт цаг эрчим хүч үйлдвэрлэнэ. Энэ нь манай улсын нийт эрчим хүчний хэрэглээний 3% үйлдвэрлэх юм а. Дэлхийн сэргээгдэх эрчим хүчийг анх хог хаягдлаас үйлдвэрлэж байсан түүхтэй. Бид Улаанбаатарт үйлдвэрээ байгуулбал өдөрт 500 тонн хог хаягдлыг цэвэрлэж сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэнэ гэж тооцож байна. Үйлдвэрийг 2020-оос 2021 онд барьж дуусна гэсэн төлөвлөгөөтэй байна. Сүүлийн 3 жилд манай улс сэргээгдэх эрчим хүчний төслүүдийг хөгжүүлэхэд 430 сая америк долларын санхүүжилтийг хийсэн байна. Өнөөдрийн байдлаар аргуур аж ахуй нэгж сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэдэг. Цаашид энэ тоог нэмэгдүүлэх зөвхөн нар салхинаас эрчим хүчээ үйлдвэрлэх бус хог хаягдлаасаа эрчим хүчээ үйлдвэрлэх нь дотоодын эдийн засагт үр ашигтай байх боломж гэж харж байна. Яг сэргээгт эрчим хүчээр одоо үйлдвэрлэл явуулж байгаа бол эрчим хүчний 10 гаруй тусгай зөвшөөрөл эзэмших компаниуд бол ажиллаж байна. Нар салхи, усан цахилгаан станцууд гээд одоо Монгол Улсын хэмжээнд бол үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр бол цэвэр эрчим хүч үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр сэргээгт эрчим хүчний хуулинд өөрчлөлт орсноор ер нь сэргээгт эрчим хүчний одоо дэмжих хуулинд тусгаалan батлагдсан юм тарифтай манай улсын хувьд бол. Одоогоор манай улсын хувьд дотоодын эрчим хүчний суйрлагдсан хүчин чадлыг 18% сэргээгдэх эрчим хүчээр хангаж байна. Гэвч сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэх зардал өндөр байна гэж олон нийт шүүмжилдэг. Тэгвэл үүнийг бууруулах боломжтой юм а. Үн өндөр гэж ярьдаг. Үнийг бол харьцангуй бас сүүлийн 10 жилд гэж ярьж байгаа. Нарны эрчим хүчний жишээлбэл үн харьцангуй буурч байна. Одоо салхины эрчим хүч нөөцсөн тодорхойгоор буурах бах. Гэвтэл хөрөнгө оруулалтаа нөхөх одоо бизнесийн таатай орчин бүрдүүлэх энэ нөхцөлийг бүрдүүлж байж сэргээгдэх эрчим хүч өгснөөхөөс одоо шинэ автоматар үн буурах хэвээр үн багах хэвээр гэсэн ийм үүднээс цаашдаа явах юм бол энэ одоо сэргээгдэх эрчим хүч манаас өгч боломж нь бүрдэхгүй маа. Дэлхийн 195 орн улс чи эрчим хүчний бодлогоо хууль эрх зүйн шинжилт хийж эхэлсэн. Манай улс ч үүнд нэгцээ. Гэтэл сэргээгдэх эрчим хүчний томоохон төслүүд зогсон байдалд байна. Тиймээс эхлээд энэ төслүүдийг урагшлуулах нь чухал байгааг албаныхан хэлж байлаа. Жилбэр уламжлуулгын зохион байгуулдаг Номын баяр 13 дахь жилдээ боллоо. Энэ удаагийн Номын баярт 300 орчим зохиолч 120 гаруй байгууллага нэгдсэн байна. Хазгар өвгөнд хар авдар бий. Хар авдарт ном бий хэмээн эрдэмтэн Цэндийн дамдын сүрэн хэлсэн байдаг. Энэ бол номыг уншихын ач холбогдол үн цэнийг өгүүлсэн сургаал юм гэдгийг Номын баярт оролцогч Пунцгийн Бадарч ярьлаа. Сүүлийн 10 гаруй жилийн турш Номын баярыг алгаслагүй оролцож байгаа олон зохиолч хэвлэл нийтлэгчид зохиол бүтээлээ дэлгэн тавьсан байлаа. Номын сайхан баяр болоод энэ олон хүн цуглаж байгаа чи юунд цуглаж байгаа гэхээр надад хайртай даа цуглаж байгаа юм биш. Та нарт хайртай даа цуглаж байгаа юм биш. Ерөөс номод дуртай болоод цуглаад байгаа байхгүй юу? Орчуулгын ном их нэрвэнтэй болсон шүү дээ. Ямар ч ном амархан уншигдэж байна уу гэдгийг бол тэр тэргүй судлаач өмжлөгчтэй маний мэтэр заалгахгүйгээр өөрсдөө сонгоод авдаг болсон шүү дээ. Их өргөн дэлгэр сайхан болж байна. 13 дугаар зууны үеийн түүхий тэр ном хайж явсан чи бас байж лээ. Манай Монголын уншигч нар бол мундаг юм байна. Одоо өнөөдөр л хүн ихтэй, хөл ихтэй, худалдаа авалт ихтэй их сайхан байна. Жил ирэх тусам зохиолчдын бүтээлийн чанар чансаа нэмэгдэж, тэр хэрээр өдөрлөгт оролцогчдын тоо ихсэж байгааг уг өдөрлөгийг санаачлагч хэлж байна. Бид нар ер нь ирээдүйн уншигчаа бэлтгэхэд анхаарах цаг болж энэний төлөө үйл ажиллагаануудыг зохион байгуулах хэрэгтэй гэж үзсэн учраас өгсөн ажлуудаа дандаа хүүхд рүү холбосон ажлуудыг хийсэн байна. Мөн хүүхдийн зохиолчдод дэмжих ажлуудыг хийсэн байгаадаар нэлээд онцлогтой. Энэ удаагийн Номын баярыг нийслэлийн засаг даргын тамгын газраас хамтран зохион байгуулж байгаагаараа онцлог. Ингэснээр төрийн зүгээс Номын цагаан буйныг дэлгэрүүлэхэд анхаарал хандуулж байгаа нэг хэлбэр гэж 25 дахь удаагийн Номын баярт оролцогчид хэлж байлаа. Японы утасгүй технологи буюу зайгаар ажилладаг багаж хэрэгслийн Makita брендийн аюулгүй үйл ажиллагааг уул уурхай барилга үйлдвэрлэлийн салбарын таниулах өдөрлөг өнөөдөр боллоо. Хөтөлбөрийн аюулгүй байдлыг хангах нэг гол нөхцөл нь найдвартай тоног төхөөрөмж багаж хэрэгсэл байдаг. Тиймээс Makita-гийн бүтээгдэхүүнүүд тухайн ажилтны аюулгүй байдлыг хангахад чиглэн улам бүр сайжирсаар иржээ.
Макитан Монголд үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрүүдийн хөдөлмөрийн аюулгүй байдал болон ажлын орчны аюулгүй байдлыг хангах батарейд багажийг нийлүүлж ирсэн. Бид бүтээгдэхүүнийхээ чанарт улам анхаарч илүү сайжруулахаар хичээж байна. Манай компанийн хувьд харилцагч төвтэй хамт олон болох зорилттой ажиллаж байна. За энэ зорилтынхаа хүрээнд 48 цагийн засвар үйлчлэгээний төвийг нээж байгаагаа харилцагчдаа мэдэгдэхэд таатай байна. Өдөрлөгт 150 гаруй байгууллагын 300 гаруй хүн оролцож салбарын онцлогт тохирсон сүүлийн үеийн дэвшилтэй технологи багаж хэрэгслийн ашиглалттай холбоотой зөвлөгөө өгсөн юм. Makita брендийн Монгол дахь дистрибьюторээр Unitro компани ажилладаг. Тус компани засварын төвд Makita брендийн багажийг 48 цагийн дотор засварлах юм байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ харж асархын зэрэгцээ хэдүүлээ нийлж үйлдвэрлэл эрхэлдэг ээжүүдийг 5 богд интернэшнл компани дэмжихээр боллоо. Ингэснээр ээжүүд хүүхэд хөгжлийн төвөөнд тогтчулах боломжтой болж байна. Инх туяа гэртээ хүүхдээ харж суугатаа зөөлөн тоглоом хийж эхэлжээ. Ганцаараа өдөрт 30 гаруй тоглоом хийдэг байсан бол өөр төгөн адил ээжүүдтэй хамтарснаар 10 дахин их тоглоом үйлдвэрлэх болсон байна. Бид нар болохоор ч яг ийм нэг бэрхшээлтэй хүүхдээ болохоор яг нэг хөдөлмөр эрхлэх боломжгүй. Тэгээд нөгөө цаг нь болохоор нэг манайхны одоо ээж нарт бол тохирдгүй байхгүй юу. За ер нь сардаа нэг 1000-аас 2000 шиг тоглоом нэг бид нар хийж энийг борлуулж одоо энэ үйлдвэр маань хүүхэд хөгжүүлэх төвийнхөө санхүүжилтийг авч явдаг. 5 богд групптэй хамтарч ажилласнаар бид нар 1 сарын хугацаанд 6000 шиг тоглоомыг үйлдвэрлэж кендрийн бэлгэнд одоо өөрсдийн бүтээгдэхүүнийг оролцуулах болсондоо үнэхээр баяртай байна. Ингэж хамтарснаар ээжүүдийн ажлын бүтээмж сайжирч олсон орлогоороо хүүхдүүдэн асарч хөгжүүлэх бүхий л орчин нөхцөлийг нь бүрдүүлж өгсөн байна. Харин цэвэр давуу материалаар хийдэг эдгээр тоглоомууд хүүхдийн эрүүл мэндэд ямар ч сөрөг нөлөөгүй гэдгийг компани ажилчид онцолж байлаа. Өргөжлүүлээд бид та бүхэнд олон улсын мэдээллийг өгөх гэж байна. Өнөөдөр та бүхэнд олон улсын мэдээллийг манай орчуулагч редактор Инх амлан өгөхөд бэлэн болоод байна. Орой өдрөгөө. Баярлалаа. За бүр гаргийн олон улсын мэдээллээр бидэнд ямар мэдээллийг онцлог өргөх гэж байна. Тэгэхээр Кыргызын нийслэл Бишкек хотын Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гадаад иргэн сайд нараа ээлжид уулзалт болсон байна. Энэ уулзалттай холбоотой мэдээгээр өнөөдөр мэдээ эхэлж байна. Кыргызын нийслэл Бишкек хотын Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гадаад иргэн сайд нараа ээлжид уулзалт боллоо. За энэ уулзалтаар уг байгууллагын нарийн бичгийн дарга нарын газар болоод ажиглагч орнуудын хамтын ажиллагааны дунд хугацааны төлөвлөгөөг баталсан байна. За Бишкекийн энэ уулзалтын үеэр хоёр талд болоод олон талд уулзалтууд болсны нэг нь Орос улбаны улс болоод Хятадын гадаад иргэн сайд нарын уулзалтыг онцолж байна. За энэ үеэр талууд шахадах хоёр улсын хамтын ажиллагааг шин төвшөнд дахиулахаар тохиролцжээ. Энэ уулзалтын үеэр талууд 2019 онд Орос улбаны улс болоод бүгд найрамд Хятад ард улс дипломат харилцаа тогтоосны түүхт 70 жил яваг тохиолдуулаад хоёр орны харилцааг иж бүрэн стратегийн хамтын ажиллагааны шинэ үеийг ахиулахаар тохиролцсон байна. Мөн эх сард Хятадын дарга Ши Жинпиний Орос улбаны улсад хийх төрийн айлчлал Санкт-Петербургийн олон улсын эдийн засгийн форумын бэлтгэл ажлыг хангах асуудлаар хэлэлцжээ. За өнөөгийн дэлхийн ертөнцид докторгүй зөрчил ээтрээтэй байна. Орос Хятадын хамтын хүчин чармаалтаар Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гадаад харилцааны сайд нарын хурал олон улсад эрг дөхөө өгч байгаа нь нэгдсэн үндэсний байгууллагаар төв болгосон олон улсын системийг хамгаалах, олон улсын хуульд тулгуурласан олон улсын дэг журмыг хамгаалахад тустай юм а. Олон улсын нөхцөл байдал хурдтай өөрчлөгдөж байна. Хятад Орос хоёр орн цаг үргэлж нэгт харилцаатай байж, иж бүрийн стратегийн хамтын ажиллагааг эрчимжүүлэн, олон улсын харилцааны үндсэн хэм хэмжээ хоёр орны хамтын ашиг сонирхлыг хамгаалах ёстой. Хятад Орос улс уг байгууллагын олон салбар дахь хамтын ажиллагааг шин төвшөнд гаргаж, хөгжиж байгаа бүс нутгийн хамтын ажиллагааны байгууллагын бүтээлч үүргийг гүйцэтгэхэд хамтдаа дэмжлэг үзүүлэх ёстой. Бишкекийн хурлын үеэр Хятадын гадаад харилцааны сайд Ван Америкийн зүгээс харилцаа холбооны Huawei компани эсрэг хэрэгжүүлж байгаа арга хэмжээг Хятадын эдийн засгийн дарамтлах бодлогоо гэсэн байр суурьч мөн илэрхийлсэн юм. Америкийн үйлдэл бол Хятадын технологийн хөгжлийн үйл явцыг зогсоох гэсэн оролдлого гэж харж байна. Ямар ч баримт нотлогоогүйгээр дотоод боломжоо ашиглаж Huawei болон бусад Хятадын компаниудад дарамт шахалт үзүүлж байна. Энэ бол эдийн засгийн дарамт шахалт үзүүлж байгаагийн тод жишээ. Шинжээчид Америк Хятадын хооронд үүссэн худалдааны маргааныг Вашингтон технологийн салбарт үргэлжлүүлж байна. За өөрөөр хэлэх юм бол Huawei компаниг Америк Хятадын худалдааны дайны гол бай. За ялангуяа технологийн салбарт Вашингтон тэргүүлэхийн төлөх тэмцлийн нэг хэлбэрэ гэж дүгнэж байна.
Энэтхэг улсад сүүлийн 1 сар гаруй хугацаанд 7 шаттайгаар үргэлжилсэн бүх нийтийн сонгуулийн санал хураалтын дүн гарч байна. За энэтхэгийн сонгуулийн түүх орооноос мэдээлснээр парламентын доод танхим буюу Лок Савхагийн 543 суудлаас эрх баригч Бахаратай Жаната нам 349 суудал авч үнэмлэхүй ялалт байгуулж байна. Парламентын доод танхимд 272 буюу түүнээс дээш суудал авч олонх болсноор засгаа бүрдүүлэх юм зарчимтай байдаг. За харин эрх баригч намын хувьд ийм боломжтой болсноос гадна ерөнхий сайд Нарендра Моди эх 5 жилийн хугацаанд засгийн газрыг тэргүүлэх юм нөхцөл бүрдэж байна. Энэ удаагийн сонгуульд сөрөг хүчний конгресс нам ердөө 50 суудал авсан бол бусад намын эвслүүдээс 98 суудал аваад байна. За 2014 онд болсон бүх нийтийн сонгуулиар цааны худалдаачин ядуу гэр бүлээс улс төрч болсон Нарендра Моди олон нийтийн үнэмлэхүй дэмжлэгийг авч төрийн дээд эрх мэдэл хүрч тухайн үед дэлхийн нийтийн анхаарлыг татаж байсан юм а. За тухайн үед эрх баригч нам парламентын 543 суудлын 282-т нь ялалт байгуулж гарч ирж байжээ. Британий улс төрийн нөхцөл байдал ээдрэттэй болж ирж байна. За тодруулах юм бол тус улсын парламентын нийтийн танхимын дарга Андре Лидсон Тереза Мэй саналыг эсэргүүцэж огцорч байгаагаа мэдэгдээд байна. За мөн ерөнхий сайд Тереза Мэй баасан гарагт болох засгийн газрын хуралдааны дараа огцорхоо мэдэгдэж магадгүй байгаа тухай өнөөдөр бас Британий хэвлүүдэд онцолж байна. Андре Лидсон огцорсноор Мэй засгийн газрыг орхисон 36 дахь сайд болж байна. За өчигдөр Британий ерөнхий сайд Мэй Брекситийн зарим зүйл заалтыг шинчилсэн гэрэг парламентт өргөн барьсан. За энэ шинчилсэн зүйл заалтад Британи Европын холбооноос гарах эсэх асуудлаар дахин бүх нийтийн санал хураалт явуулна гэсэн заалт багтсан байна. За өөрөөр хэлэх юм бол шинчилсэн зүйл заалтуудыг тусгасан Брекситийн гэрээний төсөл парламентод дахин унлвал Брекситийг бүр мөсөн зогсооход хүрэх юм а. Миний хувьд Британи Европын холбооноос гарах гэрээг хувьдаа дэмжиж байсан. Гэвч шинчилсэн гэрээний зүйл заалтуудыг парламент дэмжиж батлана гэж найдахгүй байна. Шинчилсэн гэрээний зүйл заалтууд нь Британи бие даасан бодлого явуулах боломжийг хаагаа зогсохгүй. Нөгөө талаар дахин бүх нийтийн санал асуулга явуулна гэдэг бол байж боломгүй санал юм а. Британий ерөнхий сайдын хувьд өнгөрсөн 7 хоногт огцрох эсэх асуудлаар бас байр суурь илэрхийлж байсан. Тэрээр 6 дугаар сарын эхний 7 хоногт Брекситийг хэрэгжүүлэх санал хураалтыг парламентаар явуулсны дараа огцрох тухайга мэдэгдэж байсан юм а. За өөрөөр хэлэх юм бол хэрвээ Британий парламент 3 удаа баталгаас татгалцсан Брекситийн одоо байгаа төсөл төлөвлөгөөг дахиад парламентод унвал тэрээр ерөнхий сайдын албан тушаалаас буух ийм нөхцөл байдал хүрчгээд байна. За яг энэ нэгдэгтэй цаг мөчид өнөөдөр бас Европ парламентын сонгуул эхэлж байна. Брексит буюу Британи Европын холбооноос гарах гэрээг сонгуулиас өмнө батлуулах цаг хангалтгүй байгаа учраас Британи энэхүү хууль дүрмийн дагуу Европ парламентын сонгуульд оролцож байна. Үзэгчдээ бид өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол анхаарал татж байгаа мэдээллүүдээс танилцууллаа. Үзэгчдээ олон улсын мэдээллийг та бүхэнд манай орчуулж редакторын хамгаалан өглөө. Тэгвэл өнөөдөр та бүхэнд спортын мэдээллийг өгөхөөр институтад манай спортын институтч Баян мөнх ажиллаж байна. За оройн төргийн Баян мөнх. За баярлалаа оройн төргийн. За энэ цаг мөчид бас дэлхийн дахинд болоод улс их хурлд маань ямар спортын үйл явдал болж байна. Өнөөдөр бидэнд ямар мэдээлэл онцлог өргөх гэж байна. За эхлээд үзэгчдээ өнөөдөр өөрийн хурлын институт Улаанбаатар хотод өрнөсөн спортын уралдаан тэмцээний мэдээллээс хүргэе. Монголын ширээний теннисний холбооноос зохион байгуулдаг Ахмадын улсын аврагчдад оруулах тэмцээн өнөөдөр оч клубэд эхэллээ. Энэ удаагийн тэмцээнд 100 гаруй тамирчин оролцож 3 өдрийн дараа аврагуудаа тодруулах юм а. Энэ удаагийн тэмцээн 40-с 40, 50-аас 50, 60-аас 60, 70-аас дээш гэсэн 4 насны ангиллаар болж байна. Тэмцээний хамгийн ахмад настай тамирчин Өмнө Говь аймгийн тамирчин 85 настай спортын мастер Долгор юм. Түүний хувьд 60 жил ширээний теннисээр хичээлж байгаа юм. 28 жил аймагтаа төрүүлж улсын авраг шалгаруулах тэмцээнд жил бүр оролцоор өнөөдөр хүрчээ.
Улсын аврах шалгаруулах тэмцээнд амжилт үзүүлж байгаагүй ч бусдад энэ спортын ач тус. Энэ спорт руу хүүхд залуусыг хичээллүүлэх, үлгэр дуурайлал үзүүлэх зорилгоор 45 дахь жилдээ улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцож байна. Энэ бол хачиг хийж холбогдсон хүний бол бие биелэрийг сайхан болгодог, хүнийг хөгжүүлээд сайхан одоо тийм залуужуулдаг энэ да ер нь нэг насны. Би бол өмнө говьд юу хөлөө теннисний спортыг бол би хичээллүүлдэг байж байгаад одооноос чадхан байгаад одоо тэгээд өөрөө нэг оролдоод өөрөө би ингэж оролдож явах юм бол би бол бас нэг хэвтэрт орохгүйгээр сайхан байна гэж ингэж бодож залуучууд хүүхдүүд минь маш их энэ сайхан юм гээд оролдож сайхан сураарай гэж ингэж хүсдэг юм да би. Гэхдээ энэ жил бол их сайхан багийн тэмцээн бол их гоё наслаад одоо ингээд баг болгосон тэнд би бас их баярлж байгаа. Тэмцээнд өмнө говь, орхон, дархан бол өөр хангаа, хинти, ховд, увс зэрэг 10 гаруй аймгийн баг тамирчид оролцож байна. Энэ жилийн улсын аврах шалгаруулах тэмцээнийг Монгол улсын спортын мастер дасгалжуулагч Отгонбаатар агсны нэрэмжит болгон зохион байгуулж байна. Орон сайхны гимнастикийн 2019 оны өсвөр үеийн улсын аврах шалгаруулах тэмцээн үргэлжилж байна. Энэ удаагийн тэмцээнд 17 байгууллагын тамирчид оролцож ур чадвараа сорж байна. Орон сайхны гимнастикийн улсын аврах шалгаруулах тэмцээнд 4-18 насны өсвөрийн тамирчид 2 өдрийн турш багийн болон ганцаарчсан төрлөөр авахалсан байгаа сурж байна. Тэмцээний эхний өдөр цэцэрлэгийн насны орон сайхны гимнастик багийн цаграгтаа болон чөлөөт үзүүлбэрүүдийн шилдэгүүд тодорлоо. Цэцэрлэгийн орон сайхны гимнастикийн төрөл нийслэлийн 157 дугаар цэцэрлэг төрүүлсэн бол 113, 87 дугаар цэцэрлэгүүд удаах байруудад шалгарчээ. Харин багийн цаграгтаа үзүүлбэрийн төрөлд Орхон аймгийн баг тамирчид тэргүүн байрыг эзэлсэн бол Халиун, Болор клубын баг 23 дугаар байрт орлоо. Чөлөөт үзүүлбэрийн төрөлд орчлон сургуулийн баг тэргүүлжээ. За манайх 2012 оноос хойш оролцож байна. Ер нь нэлээд амжилттай оролцдог. Тэгээ ер нь орон сайхны гимнастикаар бас бид нэр илүү их амжилт үзүүлдэг байгаа спорт. Тэгээ эндээ бас илүү хөтлөхөө бид хэд 3 багтаа ирсэн. 3 насны ангилаар 3 багтаа ирсэн. Нодлон бас улсын аварга болсон манай баг тамирчид энэ жил одоо тэр амжилтаа баттахын төдөөд бас чамгүй бэлдэж ирсэн гэж бодож байна. Бас амжилттай сайхан оролцож байна одоо. Энэ удаагийн тэмцээнд Азийн аварга болон өсвөрийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд оролцох баг тамирчид оролцож байгаа юм. Энэ тэмцээнийг илүү өрсөлдөөнтэй болгож байгааг багш дасгалжуулагчид онцоллоо. Тэмцээнд хөдөө орон нутгаас хинти Орхон аймгийн баг тамирчид оролцож байна. Баасан гарагт ганцаарчсан төрлөөр тэмцээн үргэлжилж шилдэгүүдэд тодруулснаар өсвөр үеийн улсын аврах шалгаруулах тэмцээн өндөрлөх юм а. За үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ хэлийн жиндод өрнөж байгаа спортын үйл явдлын мэдээлэлээс хүргэе. 2022 оны хөлбөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн Катар улсад зохион байгуулагдана. За энэ хүү тэмцээнд 48 баг оролцох саналыг олон улсын хөлбөмбөгийн холбооноос дэмжихгүй гэдгээ мэдэгдээд байна. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно.
Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 худлыг гаргахнэ. онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа саваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ыг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тав байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн тахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын Улдаан тэмцээн үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Үзэгчдээ Бүрэг гарагийн спортын мэдээллийг та бүхэнд манай спортын сэтгүүлч Баян мөн хөглөө. Ингээд мэдээний төгсгөл та бүхэн цагийн гараа мэдээндээ анхаарлаа хандуулна. Өлгийн шөндөөн тэг өдөртөө 11 градус дулаан. Улаангомд шөндөөн 4 өдөртөө 16 градус дулаан байна. Ховдод шөндөөн 4 өдөртөө 15 градус дулаан. Алтайд шөндөөн 3 өдөртөө 9 градус дулаан. Улаастад шөндөөн 2 өдөртөө 8 градус дулаан. Тосон цэнгэлд шөндөөн 4 өдөртөө 9 градус дулаан. Баянгорд шөндөөн 10 өдөртөө 20 градус дулаан. Мөрөнд шөндөөн 3 өдөртөө 9 градусын дулаан байна. Хатгалд шөндөөн тэг өдөртөө 7 градус дулаан. Цэцэрлэгт шөндөөн 5 өдөртөө 8 градус дулаан. Хар хоринд шөндөөн 7 өдөртөө 12 градус дулаан. Арбахэрд шөндөөн 8 өдөртөө 16 градус дулаан. Булганд шөндөөн 2 өдөртөө 10 градус дулаан. Дархан хотод шөндөөн 8 өдөртөө 16 градус дулаан. Эрдэнэт хотод шөндөөн 4 өдөртөө 10 градус дулаан. Чойрт шөндөөн 14 өдөртөө 24 градус дулаан. Сүхбаатарт шөндөөн 9 өдөртөө 17 градусын дулаан байна. Зүүн хараад шөндөөн 7 өдөртөө 14 градус дулаан. Зүүн модод шөндөөн 7 өдөртөө 13 градус дулаан. Багнуурт шөндөөн 8 өдөртөө 14 градус дулаан. Чингис хотод шөндөөн 11 өдөртөө 23 градус дулаан. Барууртад шөндөөн 15 өдөртөө 24 градус дулаан. Чойболсонд шөндөөн 15 өдөртөө 22 градус дулаан. Мандалгавд шөндөөн 14 өдөртөө 24 градус дулаан. Далан затгадад шөндөөн 20 өдөртөө 26 градус дулаан. Хамбогдод шөндөөн 22 өдөртөө 33 градусын дулаан байна. Сайн шандад шөндөөн 19 өдөртөө 32 градус дулаан. Замын өдөд шөндөөн 20 өдөртөө 34 градусын дулаан байх болов. Нийслэл Улаанбаатар хотод шөндөөн 9 өдөртөө 3 тундас орж 13 градусын дулаантай байх нь. Нэг цагийн турш бидэнтэй хамтаас үзэгч та бүхэнд баярлалаа. Бид та бүхэндээ Бүрэг гарагийн цагийн өргөнтэй хэлбэр хүргэлээ.